Улсын хурлын үргэлжийн байнгын хороо иргэдээс үргэлт гомдол хүлээн авах шийдвэрлэх эрх зүйн зохицуулалт сэдвээр өнөөдөр төрийн ордонд хилцүүлэг зохион байгууллаа. Хилцүүлэгт ЯМ агентлагийн төрийн захиргаа удирдлагын газрын дарга нар, хууль зүйн мэдээллийн технологи шуудан харилцаа холбооны газар, улсын хурлын тамгын газрын судалгаа шинжилгээний хилцээний төлөөлөл болон Швейцарийн хөгжил хамтын ажиллагааны агентлагийн засаглалыг дэмжих төвлөрлийг сааруулах хөтөлбөрийн менежер Жак Мира нар оролцож танил солилцлоо. 11-11-ийнхэнд их баярлж байгаа шүү. Тэр түүц машинаас би нэг тэр тодорхойлт авсан. Гүмэн амар болжээ. Бас ч гэж энэ юм бас наашилж байгаа мó. Энийг бас юм хийсэн гэж үзнэ. Тэр тэгтэл хэдүүлээ яг энэ ард иргэдийн юм дээр өштэй. Ардын заргын довчоо шиг нэг юм иргэдийн гомдол гаргадаг энэ механизмын шийддэг төрийн байгууллага болгон дэр юнит байх хэвээр. Дахиад зардал хүн гарах гэж нэг бити бод. Тэм 3 хүнтэй 6 хүнтэй комиссийн тэм механизм байдаг. Дандаа дотоод тэр бүтцэд нь хуулийн дотоод тэр журманд нь оруулдаг. Сарда байна уу 14 хоногтой нэг удаа хуралддаг. Тэрнийг даваад их орж ирээд байвал яг энэ төрийн нийтлэг энэ гомдлын маргааныг шуурхаа зохицуулдаг энэ одоо бүтц дээр ирэхлээрээ тэр байгууллага нота ажиллаж яана гэсэн үг. Одоо Монгол орон даяар ямар юм модонд орсныг би та нарт хэлье. Иргэн хүн гомдол гаргаад зовлон жаргалаа ярихлаар өөдөөс нь би ингэмээр байна гэж хэлэхэд нь уггүй гэж хэлхийн тулд хууль ашигладаг бүхэл бүтэн төр данхааж байна. Иргэдийн өргөдөл гомдлыг төрийн талаас яаж зөв зохистой шийдвэрлэх вэ? Орчин үеийн техник технологийн боломжууд юу вэ? Хамгийн гол нь иргэдээс ирж байгаа өргөдөл гомдлын асуудлыг зөв зөвтэй төргөн шуурхай яг асуудал хариуцсан хүмүүс нь цаг тухайд нь шийдэх боломж болцоогоо илүү сайжруулах тал дээр анхаарч ажиллая гэсэн юм ажлын хэсэг. Өнөөдөр өргөдөл гомдлыг хүлээж авч бүртгэж тэгээд хариулт өгж байгаа процесс бол янз янз байгаа. Тодорхой хариуцсан байгууллагаас эсвэл хариуцсан албан тушаалтнаас болж маш их асуудал янз янз байгаа. Зарим газар бол маш шуурхай хариулт өгч одоо боломжтой боломжгүй эсвэл шийддэг газар нь уламжилж өгч байгаа. Зарим газар бол маш олон одоо өдр хоног сараар асуудал нь дарагдаж иргэдийн одоо маш их бүхэмдэлтэй байдаг. Тийм байдал харагдаж байгаа. Тэгэхээр энэ болгоны бүгдийн нэгдсэн тийм байдлаар төрийн зүгээс яаж шийдэж болох вэ гэдэг дээр бид нар гарц гаргалгаа хийж ажиллаж байна. Хилцүүлэгт иргэдээс ирүүлсэн өргөдөл гомдлыг одоогийн хуулиар хэрхэн зохицуулж байгаа, төрийн байгууллагуудад өргөдөл хүлээн авч шийдвэрлэхэд хэрэглэж байгаа програм хангамжийн өнөөгийн байдлыг хийсэн судалгаа болон бусад орны дуршлагын талаар илтгэл тавьж хилцүүлгээр нүүлсэн. Шинжлэх ухааны засгийн газар иргэдээс ирүүлсэн өргөдөл гомдлыг хүлээн авдаг 11-11 төвийг ажиллуулж эхэлснээс хойш ирүүлсэн өргөдөл гомдол хин гэдэг албан тушаалтанд хизээ оцсон талаар мэдээллийн бааз бий болж бүхэл мэдээлэл захин хэлбэрт орсон тухай холбогд албаныхан танилцуулсан. Миний өнөөдөр танилцуулах гэж байгаа презентацийн бол 11-11 төв өргөдлийн иргэдээс өргөдлийг хүлээн авах 11-11 төвийн ерөнхий танилцуулга. Тэгээд тэрний цаашдаа төрийн байгууллагатай хэрхэн хамтарч болох талаар ерөнхийдөө танилцуулгаа хийнэ. 11-11 төв нь болохоор 2010 мэдээлэл төлөө шууд харилцаа холбооны газраас зарсан иргэдийн өргөдөл гомдлын шийдвэрлэлтийг хянах мэдээллийн систем бий болох төслийн хүрээнд 2012 оны 10 сард анх нэгцэн одоо түүнээс хойш 2 жил үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ 11-11 төвийн гол зорилго нь иргэдэд шууд хүрэх мөн тав тухтай орчинд иргэдийн өргөдөл гомдлыг хүлээн авах нөхцөл байдлыг бий болох үндсэн зорилготой. Үндсэн систем маань ерөнхий бүтцээр иргэдээс 10 сувгаар өргөдөл гомдлыг хүлээн аваад түүнийг засгийн газрын холбогдохт яамт хамгийн газар нийслэлийн засгийн газрын хэрэглэх газар ерөнхий сайд болон бусад холбогдох байгууллагууд шууд хүрэх боломжийг бий болгосон зохион байгуулалтаар хийгдсэн. Харин өнөөдрийн хилцүүлгээр иргэдээс ирсэн өргөдөл гомдлыг төрийн байгууллагуудад хэрхэн дамжуулан шилжүүлдэг, техник технологийн дэвшлийг хэрхэн ашиглаж болох талаар санал солилцож, хэрхэн шийдвэрлэх талаар ярилцлаа. Улсын хурлын тамгын газрын судалгаа шинжилгээний хилцэн референт мөнх тунгалаг иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд хандан гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх хууль эрх зүйн орчин сайн хөгжсөн бусад орны туршлагын талаар танилцуулсан юм а. Тухайлбал Их Британь, Умард Ирландын нэгдсэн вант улсад иргэд хууль тогтоох байгууллага болон
Засгийн газар түүнчлэн төрийн бусад байгууллага албан тушаалтнуудад ихэвчлэн тухайн улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа дүрм журамд өөрчлөлт оруулах хүсэлт болон олон нийтийн эрх ашигт хамаартай асуудлаар парламент болон засгийн газарт хандан хүсэлтээ илэрхийлдэг байна. Тус улсад эргэн төрийн байгууллагын талаарх гомдлоор шатараасан тогтолцоонд хандан барагдуулах боломжтой байдаг юм байна. Төрийн байгууллагын доторх иргэний өргөдөл гомдол барагдуулах нэгж иргэний өргөдөл гомдол барагдуулах төрийн байгууллагын гэрээт ажилтан төрийн байгууллагын талаар иргэний гаргасан гомдлыг барагдуулах төрийн байгууллагын олон нийт болон эрүүл мэндийн үйлчилгээний асуудал хариуцсан мэрэгжилтэнд хандан өргөдөл гомдол барагдуулах боломжтой байдаг байна. Бусад орны эдгээр дуршлагаас өөрийн оронд хэрхэн нэвтрүүлэх, нөтгшүүлэх асуудлаар хилцүүлэхт оролцогчд санал солилцсон. Энэхүү хилцүүлэхт Улсын хурлын гишүүн, Өргөдлийн байнгын хорооны дарга Бурмаа, Улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Цодвилэг, Улсын хурлын гишүүн Ганбаатар нар оролцлоо.